Баярлалаа амьдралд тааралдсан хүн бүхэнд. Баярлалаа аз жаргал бэлгэлсэнд. Баярлалаа баяр жаргал бүхнийг нь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Баярлалаа уулзаж учирсан хүн бүхэнд. Байна уу? Оо, сайн байна уу? Ядамцоо ах дээрээ. Аа, тийм байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? Сайхан өнгөрүүлж байна. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэнд нэвтрүүлгийн онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд өнөөдөр болж буй цэргийн баярын мэндийг хүндэтгэн өргөе. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад Увс аймагт суугаа таны хайрт дүү Наранцэцэгийн гэр бүлээс мэндчилгээ илгээсэн байгаамаа. За, баярлалаа. Тийм, дүүнэрийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье тандаа. Юуны өмнө хамгийн хайртай ахдаа энэхүү сайхан өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр болж буй цэргийн баярын мэндийг ахдаа хүргэе. Хангайн сүрлэг уулс шиг хажууд нь байхад намартай, цэлмэг тэнгэр мэлтийх шиг цайлган цагаахан сэтгэлтэй ахдаа дүү нар нь хязгааргүй их хайртай юм шүү. Хатуу хорвоогийн нум нь байг, халамжит бүсгүйн хайр нь байг, инхрийн үрсийн бахархал нь байг. Энэ улсын хаан эзэн нь та байг ээ. Дэлгэж барьсан хадаг шиг дэндүү их хайраар өсгөсөн дэлхийд ховорхон ахдаа халуун баярын мэндийг хүргэе, тандаа дүү нар нь хязгааргүй хайртай юм шүү гээд дуучин Санчрын дуулсан "Миний л ах" хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёулаа дүүнэрийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Монголын дуусахгүй мөмөг дүүрэн уулыг ах гэдэг. Эндэлээд эндэлээд хорогдохгүй нэгэн нуугдсан хайрыг ах гэдэг. Надад ганц тохиох аавын өргөжлийг ах гэдэг. Намайг алснаас татах агуу сэтгэлийг ах гэдэг. Өнөөдөр болж буй цэргийн баярыг тохиолдуулаад хайртайхан Ядам цоодоо зориулан хайрт дүү Наранцэцэгийнх нь гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Эргээд Ядам цоохтойгоо холбогдъё байна уу? За. За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай дүү нартаа хандаад хэлэх үг байгаа болов уу? Оо, дүү нартаа хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Гэр бүлийн хүртүүдээ наслаарай гэж хэлье дөө. Тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. За баярлалаа. За маш их баярлалаа, баяртай. За баярлалаа.